Лоо. А? Тэр жүжиг таглах ч байгаа. Хатлаа. За бид тэр ихтгүүрийн гадаа ирсэн байна. Нэг гоё тоглоомын дэлгүүрээс санал тавиад. Тэгээ бид тэр айгүй гоё гоё тоглоомтой байсан болохоор зөвшөөрсөн. За одоо ор тоглоомнуудыг сонирхцгаая ямгай. Би сэлмэр тоглолт үзсэн. Гэхдээ тэр нь яг хүүхдийн гоё юм тоглоомын сэлмэлэн бол биш л дээ. Яг зүгээр таг модон модон сэлэм үү? Баярлалаа. Чипслэг их чи дайрна гэдэг нь яаж байгаа юм? За. Юу хаа хаа. Баяр тань. Би баяр. Яа нэ бисаа гараас авч хүүхцэх байшл. Би хаях гал цаа хаяа залуу. Дөлгөө. Битэрийн нэрх өстэй тоглоомын дэлгүүр бол эхлүүрийн 5 дахь гараад ирсэн байна. За. Тэл үзэгдлэгч. За одоо бүгдээрээ манай тоглоомуудтай танилццгаая. Гэхдээ ер нь амингийн бүх салбар дээр л Toy Expo гэх тоглоомын өргөтгсөн худалдаа болж байгаа юм байна. Тэгэхээр таад маань хүүхдтэй болон өөртөө тоглоом авах гэж байгаа хүүхэд үзчих юм бол энэ тэндээс тоглоом хайлгүй шууд амингийн альт салбар дээр ирэхэд болох юм байна шүү. Гэхдээ надад бол эхлүүрийн 5 дахь дээр гэвэл айгүй гоё санагдлаа. Заал томтой ингээд тоглоомын сонголт айгүй их харагдчихэ. Намайг аваач ээ. Энэ хараа яг би анх яг Harry Potter-ыг гарч ихд үзчихсэн байхгүй. Harry Potter-ын шоу байна. Сайн тэгснээ ингээд хөдлөгсөн жараа. Миний өөр ийм тэр. Гүр ингээд юм биш арай. Нэг амьд юм шиг. Тэснээ энэ чинь цахиан мэхэ. Тэг яг амьд юм шиг ингээд юу таагаад ус мөстэй. Ус ингээд аваач. Ингээд амьд хөрхөн. Хийг юм амьд юм шиг ус мөстэй. Тэснээ ингээд гушууг ингээд арах дунгад тэр. Хөдлөж байгаа сте. Ямар хөрхөн. Энче бас Harry Potter-ын сав. Expecto Patronus гэдэг. А энэ дээр нэг юу нэ? Spin Master гэх тоглоомын брендинг ингээд тоглоомод ирсэн байгаа юм байна. Энэ болохоор Harry Potter-ын цоврол одоо сайн нэ шоу байна. Саван байна. Harry Potter. Энэ Harry Potter юм шиг байна тий. Hermione юм шиг байна тий. Аха. Тэгээ хажууд нь хувцснууд нэ. Хувцснууд байна. Ингээд тоглоом өөртөө ингээд өмсгөөд жижиг хөлбөр нь ч гэсэн байсан. Энэ хин бэ? Аа, хин гэдэг үлээ нэг. Хагрид байна. Хагрид байна. Рон байна. Рони дүү байна. Энэ танихгүй байна ах юм болоо. Тэм гой Harry Potter-ын цуврал байна. Энэ хартай. Аа, уу яа нараа ам дагаж хөдөлт юм бэ? Оо. Шоу. Энэ стого юм биш. Би энийг авчлах байсан. Би тэгтээ тий. За тэгэл энэ хараа. Яста юу л хийсэг байна да. Энэ нөгөө Google-ийн гинөний цувралын. Зарим гин дээр байдаг гэл юун дээр байдаг лээ. Мэдхгүй. Энийг яварсан би Джожо маа дүн нараа аягүй хүзээдэд. Ийм хөөрхөн тоглоомодын цуврал байна. За ийшээ явах юм бол ингээд арай том хүмүүстүүдэд зориулсан одоо Tropic Shaw байна. Шанод байна. Оо энэ ямар бидний баг тоглох гэсэн шоу ийм амар болсон юм уу? Пүү одоо нэг хэлбэл алдаг болсон юм шүү гэдэг. Энийг одоо яаж эвлүүлэх юм бэ? Ямар амар юм бэ? Ингээл эвлүүлчихдэг гэсэн төвөгдөж чи. Сайт аа биш. Сайт нь сайтан битүүр тэр бомт нь гэдэг байхгүй юу? Энэ амар гоё бас нөгөө найз. Тийм найзуудаараа гэр бүлтэйгээ тоглож маглахад сайтан ингээ хөлөх тоглоом байна. Даам шатар гээд хүүхдийн тоглож болох юу л байна, бүхэл юм байна. Энд бүр тара мини дрон хүртэл байна. Нам сам байна. Энэ бата тоглох гэсэн харж байна. Тэгдэг үсэ. Өндгөнх үү гэж. Ингээл түлхэж байна. Энэ амар сонирхолтой шүү дээ. Энэ амар сонирхолтой тий. Тоглож үзээгүй хүүхдүүд байли. Энийг тоглож үзээрэй. Дээрээ өндгөө тавьж байгаад ингээ хоёр нивитэй нивигээр ингээ тоосгоо унгаж тоглолтой байхгүй юу? Тэгээд өндгөө алдах юм бол хажигдана. За энэ араа. Энэ Minecraft юм бас тоглоомуд байна. Энд чи юу вэ? Алах байна. Юу юм бэ? Энэ алах уу? Чи мэдхгүй яарэ. Би бол гадарлаад байна. Энд чи хартай ус. Хартай ус гэнэ мэдхгүй. Юу гэдэм бэлээ? Та мэддэг бол комментэнд ор үлдээгээрэй. Энэ хин бэ? Энэ хин бэ? Оо энэ чин Майн горил байна. Энэ хин бэ? Энэ хин бэ? Тэ энэ зөндөө байна. Майн графтин.
Гэтэ би бас хөө чамайг бодолж ажтай нэг тоглож ирсэн юм аа. 80 талах байна. Бо энэ амар од штэ. 80 талах. Ямар гоё чихмэлүүд вэ? Өөрхөн чихмэлүүд вэ? Ү энэ ара энэ чи юм блэ? Энэ хин гэдэг лээ чаддсан байл хэлчих. Хэлээч. Хин блэ энэ чи юу? Кананд хин блэ? Бич мэдэхгүй л дээ. Биш ээ. Хин блэ? Амар ойрхон магадах юм. Гүрүүл. Ямарсан нөгөө нэг аав нь өвд болоод үлддэг гүрүүл л лээ те. Энэ бол Бэмби байна. Энэ ара. Манай чи нөгөө нэг хин байна. Нөгөө мөр хөгиймөр. Хөгиймөр биш ээ. Наа чи юу лээ? А энэ чи нөгөө нэг үсгэлжин дээр гардаг нөгөө хин биш те. Хин блэ? Нөгөө нэг үсгэлжингийн хайд ээжих нь муур байна. Тийм. Соник байна. Люсифер. Люсифер тийм. Люсифер шүү дээ. Энэ ар мундаг юм аа. Та ярьж адилхан байна шөө Люсифер. Хутлаад. Энийг чаддсан билээ чи хараач. Битгэхгүй наа чи. Наа чи шинэ үеийн тоглоом. Хороро дээр гардаг шүү дээ. Үгүй шүү дээ. Хоророгийн найзууд байна энэ дээгүүр. Юу энэ өгшөө? Юу энэ? Кран хаана? Артур. Артур хаан байна. Энэ хараа материал нь нөгөө мод зод пиавер биш цай энэ одоо юу гэх юм амар гатуу нэг амар тойлцохгүй мөртлөө энэ нөгөө нэг юм чүг чүг чи порлон болохоор айгүй айгүй идэлгээд байхаар сэлэн байна тий жоохон багч яг нэг ийм нэг хугарчдаггүй л ийм л яг сэлэн мөрөөддөг ус шүү дээ за Артур хаан байха болилоо хаан байх хэцүү юм эн хөргөөшөнд тоглоомд оо эдэн чи гэхдээ ерөөсөө яг автаад авайлх юм бол ерөөсөө бүх төрлийн л тоглоом. Нашаа нашаа. Инара. Йоо таад энэ нэг тоглох тоглоом чи ийм амар нөгчдсэн юм уу? Харин тий. Юу вэ энэ хараа? Хүмсний лак мак ч шиг. Инара хүмсний лак. Энд гэхдээ угсаа хүүхдэд зориулсан болохоор ийм жинхэнэ юм уу? Жинхэнэ жинхэнэ бах. Гэхдээ нэг хорг бах гэж би бодож байна. Уруулын бодог лак байна инара. Оо. Ямар хөөрхи юм. Күсүкүүт. Инара ийм зүгхэн. Энэ хараач тий чамдаан биш чамдаан мө нээдээ дотор нь юу байна энэ дотор нь угс юу байх юм байхгүй юмнууд ааш хатгалдаг оо юу вэ тий юу вэ тий угс дотор аа яд наалаас аа ёо эцэг хүүд ч гэсэн тий октод авч байлаа амар хөөрхөн юм хөөрхөн юм тий байна билэгний уддаг болсон гэсэн энэ араа том жижиг Тэгээ энэ том нь болохоор энэ том том бэлэгнүүд ихэд багтаамчтай. Энд ихтэй амар хөөрхөн байгаа зөө. Манай мэдэндээ ингээд өдөр болох ингээд одоо нэгдүгээр өдөр нь энийг задлаа гэхэд араас нь өөр юм гарч ирнэ. Нэг бэлэг. Тэг, нэг бэлэг. Дараагийнхаа хоёрдугээр өдөр нь ингээд маргааш нь ингээд энийгээ задлах юм бол бас нэг өөр бэлэг гарч ирнэ. Энэ бас амар гоё сонирхолтой. Араас нь ингээд юу гартлалтай хүлээж олон хоног бэлэг аваа. Тийм. Тэгээд энэ артлалт нь юу гарч ирж магадгүй гэсэн юмнууд юм. Одоо энэ уруулын бодаг юм, бал байна. Гэл ингээл баахан гой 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 юмнууд. Энэ бас амар хөөрхөн цүнх аваад. Тийм ээ. Охтуудад л айгүй гоё юм байл та. Амар хөөрхөн багац тий. Хөө. Тэд нэг тийм нэг гоё юм идэрж байгаа гэх юм гарт. Рефлекстэй тий. Тийм, рефлексээр Эн юу вэ? Оо, инара, инар энэ амар хөөрх юм шин. Аа, ингэж холбож өөртөө дэлгүүрээ авсаар юм. Өөртөө ингэж дэлгүүрээ авсаар хийгээд. Тэгээ цүнхнээсээ үрччих болно. Гачин. Бид л таараа. Одоо. Бидрийг жоохон багт энэ минь нэг гачин юм байдг усэ. Одоо бүр аймаа гоё детал нь ингээ гоё болоод агай гоё болчих. Энэ нөгөө спин мастрын яг нөгөө нэг энэ амттай нь яг бодит хөлбөрөөр нэм жижигрүүлсэн энэ хөлбөрөө гэсэн. Тэгээ хүмүүсд маань ингээд а кинон дээр хардаг нь яг ингээ гоё боддоор хараад энэ миний хийцлэгтэй гоё өлчиж яах юм бэ гэсэн бүр амар жинх юм шиг. Тэгээ юу байна? Амтд байна. Нэрэ. Карч үзэгүүчсэндээ ингээд тоглоомоор ингээд амттай танилцаа те хазуулж үзээд гоё ингээд хордоод ингээд тарай мараа хэлгээд гэдэг юм. Ноо илэр тэгтээс та гоё өлчиж хийцлүүд нь. Тэ нэг нэг эдэр ингээд гэртээ цоглуул бол бас амар гоё пижиг жижигээр нь ингээд аа тэгээ энэ ирвэс байна. Энэ. Ирвэс үү? Симба байна. Арслан аа. Арслангийн эмэгтэй нэрслэн. Арслан. Тэгээ энэ жинхэнэ ирвэс байна. Энэ болохоор хар ирвэс байна. Энэ юу дали бондос юм ороод ирвэ гэж байна шүү дээ. Аа мичим гар мичин гаргийн баслаг байна. Энэ оо яг оо сүргээр байна шүү дээ. Оо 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 гэсэн чинь. Цэцэр болоогүй. Хойш.
гэхгүй юу. Нэг асааж болохгүй, асааж үз болох юм болов. Нэг ингэ асчихт юм байна. Атаарч гараа. Йоо. Яа, та хүүдээ дугуй авч өгч байгаа бол энэ үнэхээр гоё дугуй шүү. Би л ийм дугуй авсан бол хста. Хоёр үлрэл дарааллаад математик дээр ээ гарах байсан жоохон. Дэвлүүлдэг ингээд дэвлүүлээд. Энэ бас аюу сонирхолтой байд юм шүү амаа тий. Тий, хөнгөлөлт бол ялангуяа аюу сонирхолтой. Одоо энэ танк манк бол аюу гоё шүү. Энэ үлдэгтэй амар гоё сонирхолтой санагч. Эсвэл супермен байна, Бэтмен байна. Ийм жижигхэн хувилбарч байгаа. Тэгээд ийм томч бас бай. Би нэг хар жоох махтай хар Бэтментэй төгсс нэр. Би Спайдерментэй төгсс. Яг нэг тогтох шийдвэ шин. Энэ хараа юм нөө нэг юу харамцууллаа цасан шид шиг ингээ хугарчдээ штэ. Энэ болохоор юм бүрштэй байхгүй юу? Тэр ингээ нэг гадаад бичлэгнүүд өгдөө штэ ингээ амар тохож мохоол нэг ягаад гэдэг. Тэр яг бичлэн дээр гардаг шийдэд би энийг авна шүү заавал. Мини блаар. Ой нөө нэг тэнгис дээр байдаг тоглоомны мини хөлбөр нөө. Энийг бас гэрте тоглож болох юм байна. Air shock, air shock, air shock. Ой, air shock гэдэг. Air hockey, air hockey. Энэ юм юу шүрстэг бууж тараа. Энд чинь 6 сумтай. Тэгээ эндээ хийж агаад эднэртэй хийдэг байхгүй. Түүн тэгээ эргээд эргээд. Бэшо дараалал болдог. Бидний багч нэг юм өрлөн сумтай нөгөөдгөө цэнглээд буудаал цэнглээ буудаад дээсэн. Одоо бүр юм амар болцаараа. Энэ том нь байна 10 сумтай. Бас ингэ шүрстэй юм байна энд чинээсээ. Нэм зөөлхөн бид нар бүр аюултай байж жоох юмс тий. Тэр нэг юм гат уурлын сум нүд цохолч нь гээл ээж автаа тав загнала тоглоод байгаас. Одоос энэ юм гой хараа зөөлхөн юу болцсон ба штэ. Бас ямар гой юм гэдэг бай саяних шиг. Оо ингэ тараа. Энэ сумын бас ингэ дангаар нь зард юм байна. Энэ цэргийн тоглоомд бас амар хөөрхөн ма цараа да. Тийм ээ. Нара. Оо дотроод юу байгаа бэ? Энд чинь намайг жоохон бах зүгээр ингэ хамар мамар нь овооцсон гачи юмнууд байдаг ус штэ. Цачаараа. Царай орцсон дээ шүү дээ. Биш царайг байдаг гэсэн шүү дээ. Тэр чинь баг царайг юмнад байдаг гэсэн дээ. Одоо тэр нөгөө Toy Story дээр жихэн гардаг шүү дээ. Тий, яг майхан зайхантай болсон. Энэ нараа машин тэрэгтэй болсон. Өө бронкс монгцтай болсон. Йоо, сэтг тэрэгтэй болсон. Жинхэнэ жинхэнэ зэргүүд болсон юм шүү. Клин авахын чижиг энийг авъя гэсэн шүү дээ сайн. Чи авч өгөх юм уу нэг гэсэн. Тэгээ түгэл тэгээ л да. Ай ча ча ча. Одоо хайр тав хари. Энэ нөгөө хоёр давхарт болж байгаа Toy Expo. Toy Expo намгийн бүх салбаруудаар эхэлсэн байгаа. Бас эхлэлгүүрийн хоёр давхарт болно. Тав давхарт байгаа шүү. Таид маань тоглоом ахаарал манай дээр ч намаг аваарай. Цав дээр гэртээ ирлээ. Өөрсөндөө таалагдсан нэг дөрүн тоглоом авлаа. Тэгээ дөрүн тоглоомыг тай тараалаа. Их нь бол ийм би цэрэг авсан байлдагч. Би нэг Ахмад Карл гэж нэрлэж байгаа. Тэгээ ийм гоё гоё хэрэглүүттэй тийм хувц сонортой баг магтай болохоор нэг гоё санагдаад. Гэртээ тавтай морил ийм нэг хар баг байна. Энэ бол мэдээж нөгөө нэг юм тусгай ажиллагаанд явахтаа өмсдөг багнаан наан. За энэ бол хорт хийний баг байна. Нартай юм ирзэнтэй. Сум нэвтэрдгүү хантааз. Нартаа буунуудаа хийгээд хийх юм байна. Нэг юм нөгөө нэг юм дээшээ гэ буудаад юм тэглэлээ дээшээ авирдэн штэ. Тим юу байна? Энд чинь бүр алстайгаа юм байна. Алсын ингээд ирчилчих. Ир хүн яаж утаг галгүй явж ооч болох уу? Ийм гоё том гутг байна. Энэ аа энэ утагных нь хараа ингэж хийдэг юм байна. Оо, найс. Оо. Аа. Карбоны хараа яг чи хийм шиг. Магазин байна. Сав юм шиг байна. За тэгээ манай ахмад Карл өөрөө. Осооч. Аа. Тайныг ирдэж. Ахмад Карл. Би энэ хараа бүр 300 бүх юм нь хөдөлт юм байна. Чэжэрэ хөдөлт юм байна. Өвдөг ташаа бүх юм нь хөдөлж байна. Энэ жижиг хэрэглүүд нь айгүй гоё юм аа. Энэ хараа бүр яг утас мутастай чанхнаасээ энийг бодуу.
та гуцаам сарай. Сүг ингэж оруулаад. Гуцан амар гоё яг юм. Хараа яг жинхэнэ хувц шиг ханцуугаа шуужуулна. Аа. Хөлөө шуужуулах юм шигтэй. Өө болж шít. Утлаач тайлцуулах юм шүү. Утлаа тайл болдго юм шиг байна. Гэтэ би өө тайлцээ нараа. Хээ Ахмад Карлын хөл. Нэг гэж энэ хараа бэйли ховц бүх юм тайлэрч юм байна. Энэ бүсэн ч гэсэн тайлэрч юм энэ хараа. Аа. Дүгс. За одоо энийг мэдээж буу маань юм осортой том бууга чээшэндээ өрнө. Чи гар бууга мэдээж хөлөндөө сак. Аа. Энэ. Оо яаж оруулах юм бэ? Аахан. Спрессор хийлээ. Бо бэлэн гутха танаа зүг юм бол гоёна бид нараа бүх хувцсан тайлбарт энэ магазинууд байна те а тоо бизнес зүг юм байна хажууд аа гар бугайлаа карлч юм томато зүс яа сүртэ энэ Марчин подкаст зүлээ. Аа. Солиот. За ингээд Ахмад Карлыг өсөр дууслаа. Хой. Дараагийн тоглоом бол Monster Jam. Гурав. Дөрөв. За энийг наавал аягүй их цаг авах учраас энийг одоохондоо наахгүй ингээд үлдээлээ. Маа. Оо, энийг ингээд дүүс гэж нэвтлэх гарах хэрэгтэй байхгүй юу? Энэ үйл. Аа би бар арай л тутун өлчиж энэ тоолно. Маа, юуой. Юус буслаа шүү дээ. Энийг хараа холоос холоос тоглох юм байна. Нилийн холоос. Оо. Бидний маш сайн мэдих тоглоом. Эрэг окей. Стаг хоргүй юм. Ингээд. Аа. Ваа. Алдчих. Тэгэд энэ хоёр талаараа бүгэн алчихт юм. Зя. Мэдээж хасаа. За зөнгөрсөн. Ууса фэйлтчлээ. Энэ доороо юм нэг гурван шигийг зай орж иж нэг жагваа гуулсаар тоглох байсан юм байна л да. Тэгээ бүтээр тэр юм мдэггүй зай аваагүй байсан. Гэтэ яг хуу яг л нэг ингэдэг гоё. Гуулсчил. А тэгтэ нэг амар гоё болохгүй байна л да. Энд чи одоо нэг ингэ л амар гоё гуулсдаг шүү дээ. Доороос нэг асаагаагүй зай арааг болохоор ингэ болохгүй байна. Тэгтэ ингэ л Аугусоч. Нөгөө бүтээри яриад байсан. Өдрө өдрөөр нээдэг. Энэ айгүй сонирхолтой санагдаа. Тэгээд та яд бас сонирхох гад авсан. Дээс нэхлэж нээх үү? Араас нь 10-аас нэхлэж нээх үү? Миний дуртай тоо 8. 8-аас нь уу? За 8-аас эхлэж нээлээ. За 8-аа нээлээ. Оо, энэ юу вэ? Анги бүгдийнх нь ингэж байгаа юм. Тий, бүгдийнх нь ингэж байгаа хэрэгтэй. Үгүй. Тэр хань өөр бугуйвч. Өөрсдөө хийдэг бугуйвч. Араа. Бугуйвч өөрсдөө ингээд гин. Тэ энэ бас гоё л хөөх юм байна. Өдөрт нэгийг л задлаа. Тэ. Гэт юм хөөх юм болно тий. Оо, буддаг ном. Амар хөө. За, энэ мэтчлэн хөөх хөөхөн тоглоомуудыг та давхыг хүсэж байвал 8 тоо стараас очиж аваарэ. Тэгээ, бичлэгээ дуустал үзэнд баярлалаа, баяр та.